Sky King хамгаалалтын алба. Таны ажиллаж амьдарч байгаа орчин, амь нас, эрүүл мэнд, за хайртай гэр бүлийг тань аливаа эрсдэлээс, гэмт халдлагаас цаг ямагт сэргийлж байх нэгэн байгууллагыг танилцуулах гэж байгаадаа таатай байна. Энэ бол 2009 оноос үйл ажиллагаагаа явуулж байгаа Sky King хамгаалалтын алба юм. Энэхүү хамгаалалтын албаны тухайд за объектын биечилсэн хамгаалалт болоод дохиолол хамгаалалт, за машины цуваа хамгаалалт гэсэн чиглэлүүдээр хамгаалалтын үйл ажиллагаа явуулж байна. Sky King хамгаалалтын алба нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа ба Улаанбаатараас гадна Дархан Эрдэнэт хотуудад тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж 200 орчим ажилчинд шуурхай бүлгийн дөрвөн автомашин, 200 гаруй объектыг өндөр түвшинд хариуцлагатай хамгаалж байна. Sky King хамгаалалтын алба нь цагдаагийн болон галт зэвсгийн тусгай зөвшөөрөл, радио давтамжийн тусгай зөвшөөрөлтэй байгууллага юм. Мөн салбартаа тэргүүлэгч гэдгийг илтгэх олон олон шагнал, өргөмжлөлийг хүртсээр яваа гэдгийг та дэлгэцнээ харж байна. Цаг үе бүжгийн хэрээр өнөөдөр итгэлтэй, найдвартай харуул хамгаалалт иргэн бүрт хэрэгтэй болж байгаа билээ. Манай компани энэ салбартаа тэргүүлэх байр суурийг эзлэхийн төлөө хичээн зүтгэж ажиллаж байна. Манай компани нь объектын биечилсэн хамгаалалтаар улсдаа тэргүүлэгч болохоор зорин ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар нийслэл хотод объектын биечилсэн хамгаалалтанд 200 орчим алба хаагчид 24 цагийн турш үүрэг гүйцэтгэн ажиллаж байгаа юм. Биечилсэн хамгаалалтаар бусад компаниас олон давуу талаараа ялгардаг. Үүнд дунд насны зөв царайны төрхтэй алба хаагчдыг байгууллагын тань эрх бүхий алба хаагчдаар сонгуулна. Алба хаагчдыг 14 хоног тутамд буюу сард 2 удаагийн дотоодын сургалтанд заавал хамруулдаг. Бид алба хаагчдын хувцсаа олон улсын жишгийг даган Америкийн Нэгдсэн Улсын цагдаа хамгаалалтын албаны хувцастай ижил загвараар эх орондоо оюулан хэрэглэж байна. Тусгай хэрэгслийн хувьд Монгол улсын цагдаагийн хангалтыг хариуцдаг тусгай хэрэгслийн үйлдвэрээс шууд захиалан бүс тоноглол хэрэглүүлж байна. Одоо та бүхэнд дэлгэцнээ Sky King хамгаалалтын алба хэрхэн шуурхай ажиллаж байгааг харуулж байна. Дуудлагыг цаг алдалгүй авч, гэмт этгээдийг газар дээр нь баримтлах үйл явцыг жишээ болголоо. Үүнээс та бүхэн Sky King хамгаалалтын албаны алба хаагчид хэрхэн өндөр түвшинд бэлтгэгдсэн болоод зэвсэг хэрэгсэл хамгаалалт сайтай гэдгийг харж болох юм. Sky King хамгаалалтын алба нь улсын онцгой объект болон олон улсын хэмжээний байгууллага байгууламж, худалдаа үйлчилгээний төвүүд зэргийг тогтвортой хугацаанд хамгаалж байна. Жишээ нь клиникийн нэгдсэн 2 дугаар эмнэлэг, Хаан банкны салбарууд, спортын төв ордон, Улаанбаатар Палас, Сандай худалдааны төв зэргийг дурдаж болно. Нийтдээ одоогоор 200 гаруй объектыг хамгаалан ажиллаж байгаа юм. Бид Sky King хамгаалалтын албаны нэг онцгой объект болсон Sunday Plaza худалдааны төв дээр ирсэн байна. Ингээд за хамгаалалтын албаны ээлжийн ахлагч Батзоожтой уулзсан байна. За, өнөөдрийн ажил ямар байна? Өнөөдрийн ажил хэвийн үйл ажиллагаанд явагдаж байна. Манай объект маань өглөө 10 цагаас нээлттэй үйл ажиллагаа эхэлдэг байгаа. Давхрын хамгаалагч нар давхар болгонд нэг нэг хамгаалагч хяналт тавьдаг 2 3 хүн маань давхар ажилладаг байгаа. Өдрийн цагаар, шөнийн цагаар ээлжилж ажилладаг байгаа. За, өнөөдөр ерөнхийдөө камераа хянаад хамгаалагч нартаа үүрэг даалгавраа өгөөд илтгэл рапортаа бичээд байж байна. Оператор хүний гол үүрэг нь юу юм бэ? За, ерөнхийдөө миний ажил их хариуцлагатай байгаа. Тэгээд камераа хянана, энэ объектыг энэ камераар дүрсжилж харна. Тэгээ гарч болзошгүй эрсдэлээс урьдчилан сэргийлж харилцагч нартайгаа илүү ойр байх үүднээс хамтарч ажилладаг байгаа. Sky King хамгаалалтын алба нь ачаа тийш мөнгөн тэмдэгт үнэт зүйлсийн тээвэрлэлт хамгаалалт, банк бус санхүүгийн байгууллага, зочид буудал амралт, худалдааны төв супермаркет, агуулах, ломбард, кино театр, үзүүр үйлчилгээний газар, уул уурхайн зэрэг объектыг цогцоор хамгаалах, объектын хамгаалалтаараа тэргүүлэгч байгууллага юм. За, 11 11 10. 11 55. За, 11-ийг авлаа. Мөн шадарх хамгаалалтын төрлөөр үйл ажиллагаа явуулдаг ба энэ хугацаанд улс төр, бизнес, урлаг, спорт, гадны төлөөлөгч нарын аюулгүй байдлыг тогтмол хариуцан ажиллаж байна. Мөн та энэ хамт олонд хандсанаар дохиоллын болон камерын бүх төрлийн тоног төхөөрөмжийг худалдан авахын сацуу, дохиолол хамгаалалтын цогц үйлчилгээг авах боломжтой. Эрхэм таны амь нас, эд хөрөнгө, үнэт зүйлийг хамгаалан үргэлжид аюулгүй байдлыг хангахад танд туслахад. Манай хамт олон хэзээд бэлэн. Sky King хамгаалалтын алба.